Юуны түрүүнд өнөөдрийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэнд гүн талархал илэрхийлье. 2024 оны 10 сараас хойш хэрэгжсэн уур амьсгалын өөрчлөлт тэсвэртэй гэр цэцэрлэг гэдэг энэ төсөл нь туршилтын хугацаанд хэрэгжээд 7 сар гэхэд ерөнхийдөө дуусна. Манай төсөлд Сонгинохайрхан, Баянзүрх, Сүхбаатар дүүргийн нийтдээ дөрвөн цэцэрлэг маань хамтран ажилласан. Үүндээ бид 6 одоо гэр бүлийг ажиллуулах одоо тус бүрт нь гэр цэцэрлэгүүдийг олгоод ингээ хамтран ажилласан байна. Миний хувьд бол 120-аас 150 хүүхдийг бол эрүүл таатай сургалтын орчинд хамрагдах боломжтой болгосон одоо бидний бол хамгийн том ололт амжилт юм аа гэж бид бас харж байгаа. Монголд гэр шиг ийм метр квадрат багатай, дулаан багтаамж бага одоо ийм объектэд бол нэлээд тохиромжтой. Хүүхд танилцуулгуудаас та бүхэн үзлээ. Хүүхдийн нөгөө өсөлт хөгжилдөнд энэ үйл ажиллагаанууд ямар их хэрэгтэй вэ? Тэрэнд нь багш эцэг эхийн оролцоо ямар их чухал байдаг вэ гэдэг талаас нь. Тэгээд бид нарыг одоо өнөө хүртэл ингэж технологийн судалгаа хийгээд явхад бас тодорхой хэмжээнд янз бүрийн одоо сорилтууд их тулгарлаа тий. Тэр болгоныг бас хамтдаа даван тууллаа. Тэгэхээр энэ хүртэлх бүх үйл ажиллагаа бол бүгдийнхийнх нь хүчин зүтгэл байлаа шүү гэж бас давхар хэлмээр байна. За тэгээд манай үйл ажиллагаа энэхүү өндөрлөж байгаа.